Эрдэнэ төлтөр стандарт банктай холбоотой хэргийг шалгахаар 2018 онд улсын хурлын дарган захирамжаар улсын хурлын дэд дарга санж метуур ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаж байсан. Энэ ажлын хэсэг стандарт банкны өр төлбөрийг хэрхэн барагдуулах талаар судалж холбогдох уулзалт яриа хэлцээрийг хийж Батгуд байсан хөрөнгө ер нь хаана хинд очисон эсхийг судалсан байдаг. За ингээд шалгахад Батгуд сая стандарт банкнд төлсөн 40 сая долларыг бүрэн барагдуулах хэмжээний хөрөнгө байснаа тогтоогджээ. 190 тэрбум төгрөгийн ийм одоо өмч хөрөнгө. За иннээс нь одоо тэр 40 сая долларыг төллөө гэхдээ тодорхой хүү тооцох ёстой шүү дээ. Эрсдлийн сангийн мөнгийг эрсдэлгүй байлгахын тулд баталгаа нь хаана байгаа? Гэр чохрогч. За тэгээд одоо шүүх авилгатай тэмцэх газар мөрдөн байцаахын одоо байцаагч нарын мөрдөгч нарын одоо нотлох баталгаатай баримтуудаар бол энэ ийм зүйлүүдийг тодруулаад буцаагаад авч болцоо байна гэдэг дээр бид нар энэ асуудлыг ямар нэгэн байдлаар төлөгч болцоо байна гэж харж итэл эрдлийн сангаас шууд энэ прокурорыг томилох жидүүг нэг баахан улсуудын нэрийг хамаж миний нэрийг тэнд дотроор уулцсан цогж явж инлээ. Ийм юмнуудыг бужигнжаа хооронд нь аваачаад шууд шилжүүлчихэд нэгэн шилжүүлсний дараа юу болд ингээл ингээд сууж байгаа байхгүй юу? Жастын одоо Батхуутай холбоотой тэр хүний хөрөнгөтэй холбоотой зүйл дээр хууль хяналтын байгууллага анхаарлаа хандуулж ажиллах нь зүйтэй гэж үзэж байгаа. Эндэрцгийн газрын хэрэглэх газрын зүгээс бол бас дэмжлэг үзүүлж Эрдэнэ төлөвлөлтөөр тэр хамтран ажиллахаар болж байгаа. Нэг хэрэглэл тэр үл хөдлөх хөрөнгүүд ямар зарчмаар хинрүү шилжсэн бэ гэдэг одоо туулийн юм эдрэгт асуудал болж хувирч байгаа. Зарим хууль хяналтын байгууллага удирдлагын ажиллаж байсан хүмүүс хүртэл оролцож тэр одоо хөрөнгийг шилжүүлэхэд оролцсон гэдэг ийм мэдээлэл биднэрт ирж байгаа. Тэгвэл Жастин Батхуугийн тарсан балгаас олж Эрдэнэ төлөвлөлтөөр сайхан 40 сая долларыг стандарт банкнд төлж учирч болзошгүй эрсдлийг хаасан. 110 гаруй сая доллар төлөх байсныг 40 сая доллар болгон бууруулсан нь муу зүйл биш. Гэхдээ төлсөн 40 сая доллараа үнэхээр Жастин Батхуугаар эргэн төлөөлөх боломж байгаа юу? Мөн ганцхан Жастин Батхуу төлөх ёстой юу гэдэгт засгийн газрын хэрэглэх газрын дарга болоод энэ хэргийг шалгаж байсан улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсгийн ахлагч нар ийм тайлбар хэллээ. Ганцхан Батхуу төлөх ёстой энэ 40 сая доллар. Батхуутай хамтран оролцсон гэрээ хэлцэлд өмнө нь оролцож байсан улсууд бол энэ нөхцөл байдлыг бий болгоцсон байхгүй юу? Ийм нөхцөлүүдийг бий болгоцсон хүн учраас бол энэ дээр бол тэр оролцох нараас бол тодорхой эсгүүд нь бас гарах үндэслэл бий. Хэргийг хэрэгсэхгүй болсон ч гэсэн төлбөр тооцооны асуудал дээр бол төлөх зайлшгүй шаардлага үүснэ. Яг Жастин Батхуу болон түүнтэй холбоотой гэдэг байдлаар тэгээд шүүх гимбурууг нотлоагүй байхад би шууд одоо тийм ээ тухайн үед ажиллаж байсан ерхий сайдын буруутай юм аа, Эрдэнэ төлөвлөрийн захирал байсан хүн буруутай юм аа, тэр захтал нь одоо хуурамч мөн биш юм аа гэдээ ярихад бас жоохон учир дутгалттай болчих жан л да тий. Хард хүнслүүд бол байгаа. Энийг би хэрэв та бүхэн санаж байгаа бол анх стандарт банктай холбоотой асуудлыг би одоо бас хэдэн нөхдөхөн хамт гаргаж тавьж байсан шүү дээ. Анх нэг сэдв болгож. Тэгэхээр энэ дээр үл яг тийм байдлаар одоо ажиллаж мухарлах хэрэгтэй гэдэг тийм бодолтой байж та. Эрдэнэ төлөвлөрт стандарт банкны өөр авлага үүсэх болсон асуудлыг нотолсон 21 удаагийн гэрээ байдаг. За үүний 6-аас 7 дээр нь тухайн Эрдэнэ төлөвлөрийн удирдлагуудаас эхлээд төрийн өмчийн хорооны дарга нь хүртэл гарын үсгээ зурсан гэх баримт бий. Тэгвэл Батхуугаас гадна улсыг хохироход оролцсон тухайн үеийн энэ албан тушаалтнуудтай засгийн газар одоо хариуцлага тооцож чадах уу гэдгийг л харахад үлдэж байна.